Сайн уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр бид урд нь хэмжих Ванар ангийн сурагчдад зориулсан хичээл сэдвээр хичээлнэ. In a world inundated with data, in a world inundated with data, in a world inundated сонирхолтой зүйлсийг сурч мэдэх болно. Сайн уу, байцгаана найзууд. Бидний эргэн тойронд байгаа зүйлсийн уртыг яаж хэмжих вэ? Бид хамтдаа суралцацгаая. Уртыг хэмжих дээр бид заримдаа өөрсдийн биеийн хэсгүүдийг ашиглаж болно. Жишээлбэл, гараа эсвэл алхамаа ашиглаж болох юм. Одоо уртыг тодорхойлдог хэд хэдэн чухал үгсийг сурцгаая. Урт багина өндөр нэмгэсэн үгсэн зүйлсийг харьцуулахад тусалдаг. Урт гэдэг нь хоёр цагийн хоорондоо зайг, багина гэдэг нь бага гэсэн үг. Хамгийн урт зүйлийг олохын тулд бид тэдгээрийг хажуулдан тавьж харьцуулж болно. Мод нь цэцгээс илүү өндөр байдаг. Заримдаа бид захирагч рулер ашиглахгүйгээр хэмжиж болно. Үүнийг стандарт бус хэмжилт гэдэг. Жишээлбэл, та өөрийн ширээний уртыг хэдэн ширхэг зургийн хараандаагаар хэмжиж болох юм. Клип дэрвэлжин блокуудыг ашиглан уртыг хэмжих нь үнэхээр хөгжилтэй байж болно. Хэдэн блокоор таны ном хэмжигдэх вэ? Одоо бид илүү нарийвчлалтай хэмжихэд тусалдаг хэрэгслүүдийг сурч мэдье. Энэ бол захирагч, ruler юм. Захирагч нь бүх зүйлийг ижил аргаар хэмжих боломжийг олгодог тул бидэнд энэ хэрэгсэл хэрэгтэй. Захирагч дээрх жижиг тэмдгүүдийг сантиметр буюу cm гэж нэрлэдэг. Сантиметр нь уртыг хэмжих стандарт нэгж юм. Одоо захирагчийг хэрхэн зөв ашиглах талаар дасгал хийцгээе. Ямар нэгэн зүйлийг хэмжиж эхлэхдээ захирагчийн zero тэмдэглэгээнээс эхлэх хэрэгтэй. Жишээлбэл, балуураа эсвэл номоо хэмжиж үзээрэй. Хэмжилтийн үр дүнгээ бидэнтэй хуваалцаарай. Таны хэмжилт хэдэн сантиметр болсон бэ? Хэмжилтээ хэрхэн хийснээ тайлбарлаж болно. Манай хичээл дуусах дөхөж байна. Өнөөдөр юу сурснаа эргэн санацгаая. Бид уртыг хэмжих, урт ба багина гэсэн ойлголтуудыг мөн захирагч хэрхэн зөв ашиглахыг сурсан. Гэрээ даалгавар болгож өөрийн дуртай тоглоомынхоо уртыг захирагчаар хэмжээд хэмжилтийн үр дүнгээ дэвтэр дээр бичээрэй. Маш сайн ажиллалаа. Дараагийн хичээлээр уулзацгаая. Баяртай.